За, баярлалаа. За, яг энэ асуултыг би бүлэг дээр асуусан л да. Гэхдээ яг өнөөдөр чуулганаар олон нийтэд бас олон эцэг эхчүүд, хүүхдүүд суралцагсад одоо бас хариулт хүлээж байгаа учраас өнөөдөр бас дахиад танаас асуучих гэж бодсон юм. Тэгэхээр боловсролын зээлийн сан тал холбоотой юм л да. Тэгэхээр боловсролын зээлийн сан өөрөө одоо Монгол Улсын засгийн газрын одоо 24 тусгай сангийн нэг явж ирсэн. За, нийт санхүүжилт ингээд том дүнгээр аваад үзсэн чинь 1.4 их найт төгрөгийн хэмжээний татварлөгчдийн мөнгөөр бол санхүүжилсэн. 1.3 сая суралцагчдад бас хүрсэн. А гэхдээ энэ дотроос өнөөдөр хүртэл асуудал дагуулсаар байгаа яг нэг хэсэг бол яалтчгүй одоо гадаадад суралцагчдад олгосон одоо зээл байгаа юм л да. Сүүлийн 30 жилийн хугацаанд өнөөдрийн байдлаар аваад үзэх юм бол бараг 460 гаруй тэрбум төгрөг одоо гадаадад суралцах 3700 орчим суралцагчдад олгосон. А гэхдээ өнөөдөр иргэн төлөлтийг ингээд аваад үзэхээр гадаадад суралцагчдад олгосон зээл, дотоодод суралцагчдад олгосон зээлийн хоёрын өрөнд өдөр шин шиг ялгаатай ингээд хэвэр байгаад. Дотоодод суралцсан оюутнуудын зээлийн иргэн төлөлт 98%-тай. Маш сайн. Яагаад гэвэл тэд нэр зээлийн иргэн төлөхгүй бол одоо Монгол банкны бид бүхний хэлдэг саарл жагсаалтанд ордог. Сүүлийн 10 жил орсоор ирсэн. А гэтэл гадаад зээл өнөөдөр иргэн төлөлтөнд дөнгөж 4 хувьтай. Энэ асуудлыг гаргаж ирээд, за, бас миний ойлгож байгаагаар прокурорын ерөнхий газар бас нэлээд өргөн хэмжээний одоо мөрдөх үйл ажиллагаа явуулж 1600 гаруй хүнээс мэдүүлэг авсан гэсэн мэдээллийг бол прокурорын одоо вебсайтнаас бол авсан байгаа. Тэгэхээр ингэж нэг 14 орчим их их одоо тэрбум төгрөгөл иргэн төлөгдсөн байгаа юм л да. Тэгэхээр өнөөдөр хүртэл дахиад 340 орчим тэрбум төгрөг иргэн төлөгдөх татварлөгчдийн мөнгө зээл хэлбэрээр олгогдоод одоо хуулийн хугацаанд иргэн төлөгдөх ёстой. Тэгэхээр энэ иргэн төлөлт хийгдэх юм бол одоо дахиад 2000 гаруй суралцагчид гадаадад сурах маш том боломжтой. Зүгээр төсөөлөд үзэх юм бол 2000 хүүхдийг гадаадад суралцуулаад ирэхэд Монгол улсын ирээдүй хэрхэн өөрчлөгдөж болох вэ? Бидний өнөөдөр тулгамдж байгаа асуудлуудын шийдэл нь тэр суралцаад ирэх хүүхдүүд шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо прокурорын ерөнхий газар, авилгалтай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар хамтраад ажлын хэсэг гараад 1600 гаруй хүнээс гэрчийн мэдүүлэг авсан ийм өргөн хэмжээний мөрдөх үйл ажиллагаа явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаан дээр бас та одоо бид хүнд update өгөөч ээ. Одоо хаана явж байгаа вэ? Бас тэр татварлөгчдийн мөнгөний зээлийн иргэн төлөлт хийгдэнэ гэж бид нар одоо хүлээж болох уу?